Тийм. Тэгээд эн чинь л яг одоо ч байгаа юм биш. Энэ сүүлийн 30 жил энэ хүнийг ингэж энэ суудлын дээр нь байлгаж барьж явах тийм тэрэн хүчин зүйл үйлдэсэн байна. Адаглал 2014 он тэр Лондон хурлаа хийхдээ одоо тагнуулын газраас 2-3 хүн нэг талд нь суугаал одоо тэг нөгөөдөө та нар ингэж болохгүй тэгж болохгүй дарамтлаж байцаагаал удаа дараал нь зогсоо гэж зогсоогоо байждаг чинь төрөн дээр харин оролцоод байгаа юм биш үү? Оролцсон байт юм биш үү? Тэгээ өөр их нь хилдэг ярьдаг юм бол тэрч миний шав ухаантай, тэрч миний шав би тэрмэнд хэлээ тэрийг зогсоолгосон. Саяхан одоо тэр нөгөө 41-р зүйлсэн төрсөн хитэн харилцааны хувьд нэмэлт өөрчлөлт оролцохгүй хөл нь штэ. Тэрийг хүртэл би замдан шатард хилээ зогсоолгоцсон. Замдан шатард зогсоосон ч юм уу гүүч юм мэдхгүй тий. Тэгэл тэр төрсөн хитэн харилцааны хувьд ямар амин чухал байх юм. Өнөө сонгол саяын ярьдаг юмнуудыг зогсгүй байдлыг засах хууль байсан шүү дээ. Тэгээ өнөөдөр байхгүй байж байна. Энэ дэр зандан шатар даргалтад маш их анхаарах хэрэгтэй. Та ийм ганцхан хүний нүрийг одоо ингээд бодоод юм уу гуйлтыг бодоод ингэж байж болохгүй. Та бол төр. Та бол төр төлөөлж байгаа гурван өндөрлийн нэг. Энэ төрийн чин дор энэ шашин гэсэн байдлаар нэг 2-3 мянган лам нар сан мартан сүсгтэн олон монголчууд байгаа. Нэг хүний ирэх ашигээс илүү энэ олон хүмүүсийн Монголын бурхны шашин гэсэн ирэх ашиг одоо энэ дэр хөндөгдөд байна. Хохроод байна. Маш их хохирч. Зөв нь бол та чойжан цамбад. Та яагаад энэ өөрхөн хамбодтырдлага сонгох тэр жаяг дэглэм метр тэр хууль дөрөнд оруулаагүй юм бэ? Одоо оруулаа та. Эсвэл ачлаа өгөө. Юу энэ шашны хуулийг хойш нь тавих? Одоо харин энэ ч юм яана. Бүр хэрэгжүүлэгч агентлаг хүртэл байгуулъя. Та энэ дэр одоо танд одоо энэ төрд төлөөлж байгаа хүн би танд үүр өгөх гэж байна гэдэг одоо зангарга харуулах хэрэгтэй. Зандан шатар даргал өрөөд юм хүн шүү дээ. Сонирхч энэ сайн шатарч хүн шүү дээ. Би мэднэ. Бас ганц хоёр удаа шатар сонголч явсан. Тэгээ зандан шатар даргалч шатрын ухаанаараа, төрийн ухаанаараа тулхтаа энэ төр хөтлөх хэрэгтэй. Ингээд нэрээ хөөдөж явах хэрэгтэн байна. 2016 онд бид хэллээ шүү дээ. Мегамбын их болдыг бол оо бүр миний нутаг шавгатаа бараг л гэл ярьдаг. Тэр сахиргааны хэргийн шүүхэс сүм хийд гэдэг үг яах гэж ахуулсан юм бэ? Тэр үед одоо мегамб даргын үед одоо мегамбын их бол даргын үед одоо энэ асуудал харин төвийнхэн дөрмөө байгуулгын дөрөв нийсэн хэдийн дөрмөг энэ төр янзалж явах хэвээр хүн шүүдээ бол гэтэл ганцхан өөртөө хохирлттай байж магадгүй гэсэн юм ингэж хааж хэцэх байсан байна. Энэ одоо юу болж байгаа? А ерөнхийлөгчийн тамгын газраас нямд төрж гэдэг хүн над руу ярьсан. Тэгэд үүс төгөлдөр гэдэг хүний нэрд над бичиг ирсэн. Тантай н холбоотой асуудлыг одоо гомдлыг бол энэ соёлын ямар шилжүүллээ. А тэнд одоо зохих хууль дээр минь дагуу над асуудыг шийдээ гэсэн. А нямд төрж гэдэг хүн надтай ярихтаа бол би одоо энэ чадаа их тагталтай байна тань гандангийн дотоод асуудлын тал дээр одоо ярих бидний хүлээж авч уулзах гэсэн хүсэлтүүд байсан. Олон асуудал байсан. Сая ер. Гэхдээ одоо тэрийг бол манай ерөнхийлөгч бол оролцох эрхгүй ээ. Ойл зүүнсгүй. Аа тэрийг одоо та нар дотоод та өөрснө шийдэх юм яадаг юм. Тэгээ та нар хүлээж авах болон зүгэ. Гэт тэр нямдарч юм бидэн ярьж ил. Тэг үйлсгэлдрийн бичиг дээр танай бичиг соёлын ямар шилжүүлэлээ гэсэн мэл. Гэхдээ би энэ үгийг одоо ерөнхийлөгч үг гэж бодохгүй байна. Ерөнхийлөгч өөрөө одоо 12 сарын 22-нд хэлсэн шүү дээ. Та нар дотооддоо хорлоо хий, хаалтаа чамаагүй хорлоо. Тэгэхээр өнөөдөр Монголын ард түмний эцгийн үргийг үүсгэж байгаа ерөнхийлөгч хүний үг энд хинч үл тоох үг бишээ. Тэр дагуу харин хорлж болгоно хийгээд ягаан хорлохгүй байгаа юм бэ тэр гээд ерөнхийлөгч л тэндээс нь одоо загинж гашгарч явах хэрэгтэй шүү дээ. Ерөнхийлөгч өөрөө цэргийн боловсралтай ахлах офицер хүн. Би ч гэсэн одоо бас нэг 10 дугаарын төгсөөд Москвад нэг жил хагас аюу яасан. Цэргийн сургуульд байсан. Тэгээ цэргийн хүмүүсийн сэтгэл зүг гэж өөрөө бид. Цэргүүд дөрвш хийсэн. Тим зоригтой. Миний хойноос гээл одоо ерөөсөө босдөг, шудар босны мэтрэ төлөөд босдаг тэмцдэг ийм одоо ядаг ард цэргийн гэсэн тийм тусгай тийм өөр сэтгэл зүйтэй хүмүүс байдаг юм. Би тэрийг нэг багцаална. Гэтэл ерөнхийлөгч үг энэ биш байна. Энд
хөндлөнг юм орсон байна гэж би өөрөө дүгнэж байгаа. Баталгаа ерөнхийлөгчдөр гэсэн юм бол бас. Тэр ерөнхийлөгчийн хамгийн ганц дараа яа Содбаатар гэж дараа байгаа. Би өөрөө хар харин өөр ханга хар хар манай ээцэг их өвгдээс ерөөсө хар харин уурчлалтай бас тайж удантай. А яа Содбаатар чинь бол манай тэр хамаатны их чинь тэр багш нь байсан юм бэл. Хөргөн ахын тэр. Тэгээд Содбаатарын төлөө гэл яваад тэгэл яваад гэсэн. Тэгэхээр Содбаатар өнөөдөр бол маш их миний дуулснаар шүү, мэдээ авснаар шүү. Маш хариуцлагагүй, ерөнхийдөө чинь нэр хүндийг бодохгүй ийм юм дэр ингэж хандж байна. Энэ бол буруу. Бас бом очирч гэсэн дэр анхаарал. Шашны аслаарч энэ дэр оролцох хэвээр. Тэр байтхаа одоо тэр нэг нүхтүр гэж нэг асуудал байгаа. Нэг гэрийн 92-50 хүн оролцоо тэр нүхтүр гэдэг кампан. Тэр Мятад Катерингийн үйлчлэг гэдэг юм байна. Одоо тэнд юм хүм нийлэлдэг. Тэгээ 2019 оны 12-ийн 31-нд 150 сая төгрөг нүхтүрийн данс руу шилжсэн байдаг. Яг тэр ковидтэй үед. Тэрийг бол одоо энэ юм дээр сошиал дээр гарсан мэдээлэл би ярьж штэ. Тэр энэний цаанд чойжин цан байдгаа гэдэг юм дээр маш тодорхой бичсэн байл. Ба тэр хэргийн бол бас хүнээс асуулгасан. Тийм ээ цагдаа дээр байдаг юм байна. Дин хэрэг шүүх рүү явах уу цаашаа одоо төтгөлж байгаа нөгөө хүн хөлцөх хугацаа мөхцөг дуусгадаг юм ядгийн одоо үгүй болох уу гэдгийг яг тэр цаг дээр байгаа гэж. А энэ хин даруулсан гэхэл Содбаатар даргаыг одоо тэрийг тэн дээр нь даруулсан, тэн дээр нь байлгаж байгаа гэд одоо яриад байна. Энэ үний юм худлаа юм уу? Содбаатар дарга та энэ дээрээ та олон нийтээр хариу өгөөд нэр хүндээ цэвэрлж яваад энэ тийм биш ээ гэдгийг үзэлээ. Тэр хэргийн нийтэд зац. А тэр мят юм зам тэмэр яам энэ хүмүүс нь одоо хохирчээр ордог юм яа гэдэг. А хэрэг биш зүгээр зүү зөгсөн юм бол одоо яа хэв. Тим тэрэл биз. Гэтэл энэ дэр нэг юм ити яриа гараад байгаа нь бол өнөөдөр 3 өндөрлийн нэг ерөнхийлөгчийн нэр хүндэж гисэн цаашаа нөлөөлж байна. Энэ дэр анхаараа. Тэг хүн хэдий сайн хэлхээс нь ашгүй цаас хэдий нэг жижигхээс нь сорохгүй гэдэг шиг энийг та бүхэнд нэг сануулж яа шүү. Энэ ард түмний юм аа. За тэгэл одоо нэг хин эртээч ярьжсэн чинь лунд эжэнсэнгаас өсвөлөл тэгэл одоо очир бат ерөнхийлөгч тэгэл одоо хин инфаер ерөнхийлөгч тэгэл намын дарга нар лашиндон интерес өсвөлөл дандаа чөөжимцэг дэмжиж ирсэн болсон. Талига зинээгаа тэр орон бод эсрэнгээс энэ тэргээл дандаа дэмжиж ирсэн дандаа энийг 30 жил энэ хүнийг энд байлгахын төлөөл байсан уусод штэ. Өнөөдөр энэ чуулганы хэлгээл явсан бол одоо чуулган 7-8 удаа хорлох хэвээр байлаа байдгүй. 4 жил нэгэр бодож байгаа шүү дээ. Жил болгон одоо 30-аад удаа дотоод хорлолсон байдгүй. Жаг харсаар суудл чинь нүдэн дээр ил нэг юм мапын сүлжээ байгаад байна шүү дээ. Тэгээ ганцхан цонжинтын амыг хараа та нарыг очие. Эний чинь цаана өчнөн лам хоргоц шашин тэр шашинт чинь бас нэг даасан борхон сахиусууд гэж би. Тэгээд энэ шашин гэж хохирох юм бол та бүхэнд өөрчлөнт нь ч гэсэн бас нэг бас гайтай хөт юм болохыг үгүйсэхгүй шүү дээ. Нэг хүний сайн болох гэжэд нийт шашин дээр хор хөргөж болохгүй. Энэ дээр анхаарна уу гэж хэлэх гэж байгаа. Батлог ерөнхийлөгчийн шашин зөвлөсөн холон яруу нар гэж. Саяхан нэг тийм лайв хийсэн байна. Зэндэмэн дээр. Тэр би чойжинцэн эсрэг явахгүй гэдэг одоо сая юм тийм дээжсэн хүн шүү дээ. Гэтэл саяхан юу болсын? Энэ чойжинц хам бол одоо ачлаа өгөө. Энэ ламдар нь одоо дандаа мөнх хөөсөн паразитуд болж энэ захиргаан. Паразитуд их муухай шүү. Ламдар хатуу шүмжилж илээ. Тэгээ би тэнд тэр нь одоо яруу нэрч хүн бас юм шудра хүн байдаг юм байна. Ер нь ч мань хүн их цагаан л да. Би мэднэ л тэр хол их цагаан. Тэгээ хэлэх юм хэлждэг, хинтж хэлдэг. Сайхан Монгол юм гэдэг. Тэгсэн байна. Тэр байтхаа одоо би ерөнхийлөгчийн зөвлөх байхдаа маш ноцтой пакт баримтуудтай би танилцчихсан. За тэгээ нутгийн хөгшин юм яах вэ гэдэг би өнгөрөөсөн гэсэн мэт юм ирсэн байдаг. Энэ бол бас ноцтой. Холон одоо нэгэн тал ийж ярьсан бол тэргээ нийтэд цацаа. Тэр нуугаад байх юм байхгүй.
Газрын холбоотой асуудал байдаг юм аа. Би тэр үнш ярьж байсан. Манай гар цэрэн понцог гişүн. Энэ 9-р багийн өөрөө шав байсан. Тэгээ богдо бодоод юм энэ тэр одоо яста тэр хинт арцтай хамчлаа хаан шиг бахан газар авчихсан юм байлээ. Тэгээ тэрийг ихэнхэн зарсан үрсэн тэгээ одоо баах энэ газрын 88 болсон гэдэг. Тэрийг одоо энэ газрын алба байгаль орчны яам тэр одоо шалгах хэрэгтэй шүү дээ. Энэ төр засаг хэлээд байгаа чинь би явж шалгахгүй шүү дээ. Надад ирэх байх. Энэ хариуцсан газрын алба төр засаг шалгах. А төр засаг шашин хоёр дустааштай гэдэг болохгүй юм байна. Дустай үедээ дустай байгаагүй мөртлөө одоо харин дуст холдох юм дээр ястаа жинхэнэ холдож шалгаж тогтоох хэрэгтэй. Төр бол шашныхаа дээр үндсэн хуулийн ханзаалт. Шашин төрөөд идэлн төр шашин хүндэтгэн гэж. Хүндэтгэн гэдэг чинь болхоо бодрын ингээд нуугаад хаагаад байна. Тэдний талд ороод ин гэсэн үг биш. Чойжин цол ганцхан шашин биш. Чойжин гэдэг хувь хүн, хам хүн байдгийн багт хам бинтрэ бол энэ дөр 30 жил энэ дөр байсан. Өөрт нь би санаулсан инаас энэ ажлуудыг эхлэх юм та одоо ажлаа өгөө гэсэн тэр өгөхгүй юм шиг байсан. Огцор хөвчөө гэсэн өгөөгөө, хариу өгөөгөө. Чулгана хорлдуулсан хорлдуулаагүй. Ярилцсан 4 сард бид ярилцчихад болно. Одоо өвлийн хахир хатуу байна гэх гэсэн юм ирсэн. Одоо таг чиг байна. Тэгэхээр энэ хүн бол одоо зуурлдж байгаад яасан ч вэ хамаагүй гэсэн. Тэгээд тэрч миний шав одоо энэ гадны ярьж байгаа осыг би тэрийн тэглээд нам болгоно. Энийн тэлээд ингэн эн чинь миний тэр шав ухаант юм гэсэн төр засгийн хүмүүсийн нэр байр нүрийг хөөдөж явах хэрэггүй шүү. Я арт юм нэг харж байгаа шүү. Төр түмэн нийттэй. Ганцхан би одоо гэлэн хүн. Энэ нэг хоёрын сүм хийдэдийн одоо энэ хэдийн улсууд л өөрсдөө авгаатай хөөхтэй хоёрын бизнестэй хоёрын сүмтэй мөртлөө одоо намаг одоо ингэж байна. Одоо ингээ 10 дугаар багтын асуудлыг ширээнтэн залгасан чи одоо энэ банчин ятын гар хөлийн болгогч нар одоо ингээ дайраад байна, давчлаад байна. Энд чинь өөр богдтой хамаатай асуудал биш. Өөрөх нь энэ хууль дээр нь сая ярдгийг нод ил асуудал ярьж байна. Тэгээд энэ 30 жилд яг үнэнээ хэлэхэд өөрөө хуурч л исэн юм байлээ. Яг жаяг тэр үндсэн хуулийн дээр бол эхнэргүй цэвэрг илэн байх ёстой гэдээ одоо байдаг юм байна. Одоо энэ 30 гарч байгаа одоо энэ урд сүүлийн 20 жил ном үзээд ирсэн 200-аад гавж алдсан лам нар байдгийн байналгаанд тэд нар бол одоо энэ 20 жилийн хугацаанд урд ном үзэжсэн хөөхд байсан одоо ингээд шашин маань явуулж байгаа гэдээ бас оролцох болж байна. Оролцох маягтай л явлаа. Тэдний нүүрэн дээр одоо гэлэн одоо би одоо ганцхан юм ариун гэтэл энэ хувийн асуудлын би болны ярих дурггүй байсан. Тэгтэл одоо яхас харахгүй болж байна. Бас хүний амьдралаар бүхэн бүхний хүний амьдралаар тоглолцсон нөгөөх нь биеийн мо өөрийнх нь төрсөн үр бийдэг тэр нь гадаадд байдаг тэргээ хүлэн зөвшөөрдгөө тэр нуугаад сүсгтэн олон гандан гин лалн лам нар гисэл одоо гэлэн лам нарыг төр засгийнхны хуураад нуусан юм байдгийн бэлээ бид тэр хүний нэр усыг хэлэхгүй хэрэгцээтэй гэдэг хүн намайг гүтгэж яах юм шүүхэд хандаарэ шүүхтэр уулзъя шүүхтэр одоо тэр юу гэдэг нь тогтооно үз хэрвээ би одоо буруутай хүн гүтгсэн одоо ингээд мэдээл одоо буруу авсан гэдэг юм бол би тэрийгэ хүлээнэ ямар ч ял байдгийг шийтгэлээсэн тэрийгэ хүлээнэ а энэ над харт ирэх нь би харин ийм юм би яхад зүүн ихний удаатаа сануулчихъя гэж байгаа юм шүү. Одоо шашны байдал өнөөдөр ийм байдалтай ганц хүн ингэ дур зоргоор нэг хитгэн хүмүүсийн ингэ гарын угаад шашныг гандан ийм болгож байгаа байдалд нь бидний өөрсдийн буруу байна. Ялангуяа миний бие одоо бас буруутай байна. Өлсгөлдөн чагсаал цоглон одоо үхтээ тэмцэхгүй яасан бэ? Нэг хитэн удаал одоо ийм цайх шил байха ярьсан энэ 30 жилд тэгээд цөхөрсөмч байд юм уу байсан. Бас бидний хитэн нөхдүүд байдаг тэдэрнж бас одоо ганданд байгаа манай үеийн өвгөрсөн болохоос үхсэн биш шүү дээ. Хэдэн хүмүүс байна. Тэд нар мань одоо гэж чимээгүй ханцуу дотроо залбираал суугаад байх юм уу? Шашин эрдний чинь ийм болгочиход байна. Та нар гүнэн үгээ хэлцгээ. Цэрмаа багш, гүндээ багш, гүнчин гис, булган
нацагдарж хам гончгсрэн хам цэдэн дамба хам тэрүүгээтэй бидний үеийнхэн та нар хаана байна мэ гэсрийн завгсрэн байна бид нар 90 онд бас нэг ингээл ийм л тэмцэж явсан нөхдөд л байсан шүү дээ одоо та нар ингээд чим чимгээ суугаад байх юм аа шамнирч одоо ингээд чимгээ суугаад байх юм аа та нар зарим нь одоо бүр тэр лонгийн зөвлөлтөнд тэр орцсон адилхан нэг мөр зэрэгчэж ингээд хилж явсан байж орцсон байх шиг та нар болио хизээ өхөн гэж одоо ингэж байх юм бэ үеийн өнгөрөөс үн чингүү ямар ч хэрэггүй зүгээр нэг амиа бодоод энэ хүмүүс өнгөрлөө гэж хэлүүлэх гээх юм бол өнөөдөр дуу хоолойгоо гаргацгаа өвгөө хилцгээ үнэн бодол байдлын тэр сүсгтэн олон гандан хэд өөрийн шавнаар өөрөх номын одоо яриад тэн дээрээ хилцгээ дуугарцгаа тэгэл одоо дандаа нэг дуугардын галзуу сагтугаараа дуудаулсан одоо санд битэр шиг юм нөт хэдхэн хүмүүс байж байдаг. Тэгээ тэр нь одоо мушгиж гойвол одоо хотлоо өн мэд. Та нар өөрснөө үгүй хэлцгээ. Тийм ээ. Эсвэл үгүй. Энэ мен дээр хотлоо ярьж байгаа гэж юм хэл. А тийм ээ тийм юм шүү дээ. Одоо та нар гэдэг та нар өнөөдөр шашинд өнөөдөр 30 40 жил 50 жил болсон усуд шүү дээ. Та нарын чам нар сүсгтэн олон та нарыг харж байгаа хүлээж байгаа усуд байгаа шүү дээ. Ийм итгэл үнэлгийг өнөөдөр Гүнтэй багш, Цэрмаа багш та нар бид нэг оюутан байхад над хичээл зааж байсан шүү дээ. Цэрмаа багш удаа намайг загнаад хичнээн удаа их загнадаг байсан. Алтан гэрэл гисгүү гэдэг нэг сайхан хүн байсан. Тэрний хүү одоо энэ амраа шанц байна, шанц амраа. Саянга санхүүгийн хэрэгт орцлол байж байна. А алтан гэрэл ахад би одоо зөнтөйл загналж байсан гисгүү багт. Зөнтөйл загналж. Тэгээ ийм юм дээр та нар дуграа. Манай үеийнх нь одоо үеийн өнгөрөөгөө байш шүү. Өвгч нь холдоогүй байна шүү та нара. Би та бүгдэд энэ харин дурдж гүллээд сануулж байна аа.